ирж ирээд дууны санаа. Бид үнийг дуулаг хэлээ ирэх юм тана. Зоглоо бидэд амьдрал сургаа. Эл бүгдээс бодолдор гэн амьдрах гоолсоотгоно. Амьд явахгүй амьдрана. Зоглоо бидэд амьдрал сургаа. Эл бүгдээс бодолдор гэн амьдрах гоолсоотгоно. Амьд явахгүй амьдрана. Одоо энэ цаг үеийн Монгол цайраа үнэхээр бахар төрийн жолог нууцаар залхан хайрын далтгар гэтэл залуус охид нэгэнд хилдэг бүтэн сайдар гангар нэгнээ хөргө бүгдийг чадлаг чи мана чанга өөрийн дох шин дох тэр үнэхээр батар алтай гişгэ залхар гарна хүн шиг мөртөө санаан батха патха хүний амьдрал өөрөө зам байдлаас сэтгэлөө зарим нэг ингэж хараа харах усыг гоод сайхан амьдрал зөвхөн чадхгүй гөрөө хараа байдаг гэдэг пистан овши амьдралтэй усан мухтаа шундаг сэтгэлийн хятад гарал бусдаас тунддаг диби амьд төгсөн до ирээдүг амдэрла батха болий гэхүү зоглоо бидэд амдэрл сонгоо ял бүгдээс бодолдор гэн амдэрх гоолсоотгоно амид явахгүй амдэрна зоглоо бидэд амдэрл сонгоо ял бүгдээс бодолдор гэн амдэрх гоолсоотгоно амид явахгүй амдэрна цану энд дуусах байга дум түмэнд хайран түг хүн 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 дор хит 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 юмор чи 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 хэр сайн сон сайн сон бүрийг зүтэн тусах үгэд гүн тулаг амдрил юм дээр тогтох вэ гэж өөрөөсөө чи асуу хариулт хаана чи хатгүй амдрил өөрөө асуу амдрихын тулд амьд явах уу амьд явах бол амьдрал гайх уу хүн хүн амдрил өөрөө бүсэлж готч гүй би хүн чи энэ хоороо бие олон төчгөл амьд явах амьдрах хоёр салаа чимээр зүтгөл сайхан ирээдүйд хүн юм чинь хүсэл таараа түрхэд зүтгэл итгэл сэтгэл хэрэгтэй чамд өөрөө орчин амьдрал зохион жүжиг томлол бисаа зөндөө өөрийн зөнгөөр өнөөдрөөр байх хүсэл галаг үнэг ойлох хүсэл дээрх бүндгөрөөр үлдэхгүй хүн үгүй чи буустал шалуун STYLE өнөөдрөөр байх хүсэл галаг үнэг ойлох хүсэл дээрх бүндгөрөөр